Улс төрийн намуудын дарга КСК-уд өнөөдөр төрийн ордонд уулзсан байна. За энэ уулзалтаар үндсэн хууль болон сонгуулийн хуулийн өөрчлөлт, мөн парламент болон намуудын төлөвшил, улс төрчдийн ёс зүйн асуудлыг хөндөж ярилцжээ. Энэ үеэр одоогийн парламент нь үндсэн хуулийг өөрчлөх ёс зүйн чадамжгүй гэж олонх намууд дүгнэлсэн байна. Монголд улс төрийн 22 нам байдаг. Эдгээр намын дарга гинсэгүүд нь жил бүр уулзаж улс төрийн хүрээнд анхаарал татсан сэдвээр ярилцдаг байна. Энэ удаагийн 12 дахь уулзалтын сэдэв нь үндсэн хууль болон сонгуулийн хуулийн өөрчлөлт, мөн намуудын төлөвшил, өршөөлийн хуулийг тойрсон асуудал байсан юм. Ардын намаас зохион байгуулсан энэ удаагийн уулзалтанд арчс нам, хувьсгал намын дарга нар эзгүй байсан учраас ерөнхий нарийн бичгийн дарга нар нь оролцсон юм. Энэ үеэр одоогийн парламент нь хил ам дагуулсан хуулиудыг баталснараа үндсэн хуулийг өөрчлөх ёс зүйн чадамж байхгүй гэж зарим намын удирдлагууд хэлж өссөн юм. Үндсэн хуульд өөрчлөлтийг шаардлага юунаас үүдэлтэй вэ гэхээр төрийн дээр нам гарцсан баг. А төрийн дээр нам гарах үндсэн нөхц нь юу вэ гэхээр ганц танхимтай парламентаар дамжиж төрийн дээр нам гарсан баг. Тийм учраас үндсэн баримтлал бол хоёр танхимтай парламент, дээд танхимд нь ард түмний эрх мэдэл хэрэгждэг, доод танхимд нь хууль тогтоох намын одоо шинж тэмдгээр хууль тогтоох танхим байгуулагддаг. Ийм нөхцөлд орохгүйгээр бол намын төрийн дээр нам гарсан энэ байдал бол арилахгүй. Үндсэн хуулийн хамгийн том гажиг вирус хаансуусан байна гэдгээ бид өөрсдөө зөв дүгнэх хэрэгтэй байна шүү дээ. Үндсэн хуулийн юм болгонлуу ингэ өсч байгаа тохлог олон төрлийн төвийн байгууллагын хэсэгтээ очоод Монголын төрийг эзэнгүй болгоод байгаа тэр залтыг болох хэрэгтэй байна шүү дээ. Яг энэ цаг үед 16 оны сонгуулиас өмнөх одоо энэ 12 онд сонгогдсон энэ их хурлын хийх ажил биш гэж бодож байна. Өөрснийхөө эрх ашигыг хамгаалсан, намуудын эрх ашиг одоо энэ нам дотор байгаа фракцуудын эрх ашиг хамгаалсан, хоорондоо маргалдсан, Монголын ирээдүйн сан сайхны төлөө гэхээсээ илүү өөрснийхөө эрх ашиг хамгаалсан иймэрхүү хуйлууд дээр л гол цаг зав барчих юм. Олон жижиг юмр орохгүйгээр томоохон асуусуур асуудлаа барьж аваад тэгээ ярил ясан. Үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудлын тэр ажлын хэсгийг хүлээхгүйгээр улс төрийн намууд хамтраад улс төрийн намуудыг төлөөлсөн дарга нарын ч юм уу их хурлын гишүүд хамтраад ингээд яаралтай энэ асуудал руу орох зүг баха. Үүний дараа тэр улс төрийн намын хууль, сонгуулийн хууль, бусад асуудлуудыг ярилцъя гэсэн юм. Саналтай юм зүгээр. Хамаг маягаар эсвэл тодорхой хувийн буюу бүлгийн сонирхлын үүднээс энэхүү төслийг боловсруулсан гэх хардлагыг төрүүлэхэд хүргэж байна. Энэ дүгнэлт бол ерөөсөө шууд сонгуулийн хуульд ч хамаарна. Үндсэн хуулиар оролдох гээд байгаа энэ санаархалт ч хамаарна. Энэ улсын их хурлаар үндсэн хуулийг өөрчлөхгүй. Өнөөдөр гаргасан бүхэл хууль, бүхэл үйл ажиллагаагаараа энэ улсын их хурл тийм ёс суртахууны эрхгүй, эрх зүйн чадамжгүй гэж үзэж байгаагаа хэлье. Энэ парламент үндсэн хуулийг өөрчлөх нь оронд өмнөх дордуулсан 7 өөрчлөлтийг хүчингүй болгож цэцийн дүгэлтийг хүлээж авахын зүйтэй гэсэн саналж гарсан юм а. Сонгуулийн маргаашнаас яригдсан эцэг хууль болон сонгуулийн хуулийн өөрчлөлтийг бүтэн 3 жил яриад намууд саналаа нэгтгэж чадаагүй байгаа юм а. Ялангуяа саналын хууцыг хар машинаар тоолохоос гадна гараар давхар тоолохын зүйтэй гэсэн саналыг ихэнх намын удирдлагууд хэлж байла. Бүх их хурлын сонгуулиудыг улаан цагийн гүжирээр найруулж гаргаж ирсэн энэ ардын нам хувьсгалт намаас үүсэлтэй. За энэ нь арцсан нам айгүй сайн багшийнхаа сургаалыг хүлээгээд авцсан. Нэг хар хайрцаг гээд нэртэй компьютер оруулж ирж байгаа л улаан цагаан зүгээр солид тавиад гадна талаас нь Wi-Fi, Bluetooth-ээр компьютерлогоо нэвтрж ороод тэр их гаргана энийг гаргахгүй. А бид нэр одоо Wi-Fi үйлчилдэггүй систем олж ирэн дүүл. Хар машинтай холбоотой санал байна. Хүн бүхэн хадсагддаг. Энийг гар тоолгыг 100% явуулъя. Нэг хуурамч цаавт гээд энийг болий. Сонгуулийн хар машиныг нөгөө хар машин цаас орсноос хойш тоолдох их тухай юм яриад байгаа байхгүй. Хүссэн хүнээ дугуулад нөгөө дугуулсан байдлаа гаргачих ийм болцоо байгаа гэсэн үг. Яагаад биднес хүн болго өөрийнхөө үзгээ тэмдэглэж болохгүй байгаа юм? А тэр хар машины асууд бол биднес машин яриад байгаа боловч тэр машины чинь цаана тэр машиныг ажиллуулж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэр улс төрийн нам хүчнүүд байна. Сонгуулийн гараач нь. Энийхээ асуудлыг сэгслэхгүй бол биднес нэг машиныг зөв буруу гэдээ яваад байдаг. Тэр машин чинь хүн яа тоолгүй бол тэрнийг л тоолдог машин шүү дээ. Тэгэхээр би бодвол машины тоолоос бол татгалцсан зүйтэй. Тэрний ард бол үнэхээр хардд сэрдэх, итгэхэд хэцүү юм бэрхшээл байгаа.
Тэгвэл сонгуулийн тогтсон дээр намууд өөр өөр байр суурийг илэрхийлсэн. Зарим нь одоогийн 48-28 гэсэн холимог хувилбарыг илүүд үзэж байхад зарим нь 100% мажоритар, харин зарим нь 100% пропорционал гэсэн хувилбарыг дэмжиж байсан юм а. Нөгөө талаас сонгуулийн маргаан гарлаа гэхэд шүүхэр шийтгэн хэр зэрэг зохимжтой вэ гэсэн асуудалч хөндөгдсөн. Шууд Монгол улсыг бүхэлд нь нэг томсгосон тайрог гэж үзээд ард түмнийг сонгох эрхийг ерөөсөө идэлүүлье. Ард түмэн хүссэн хүнээ ирэмбэлж хүссэн хүнээ гаргах тэр эрхийн шууд олгоё гэдэг ийм байр суурьнаас бүлгийн нэгдсэн байр суурийг ажлын хэсэгт гаргаад өгсөн байгаа. Монгол ардын намын зүгээс бол энэ оны 4 сарын 5-нд сонгуулийн тогтолцооны талаар ард нийтийн санал асуулгыг асууя гэсэн улсын хурлын тогтоолын төслийг боловсруулаад Монгол улсын засгийн газраас санал аваад улсын хурлын даргад бол өргөн барьсан байгаа. Энийг та бүхэн мэдж байгаа. Тэнд одоо улс төрийн намууд сонгууд оролцож байгаагийнхан хувьд бас хяналт хийх боломж олцоог нь бол өргөжүүлэх нь зүйтэй юм а гэсэн ийм сандыг бол ярьж байдгаа. Энэ саяын сүлд авч хэрэгжүүлсэн холимог тогтолцоогоо өнөөдөр ядаж нэг хоёр сонгууль дамжуулаад бас нэг урд их одоо алдаа мадгийн арай жоохон гайгүй болгоод ингээд яваад тэгээд энүүгээрээ дамжаа дараа нь профессионал тогтолцоо руу явах хэрэгтэй гэж ингэж ойлгодог. 6 сайд бол томилогдоод ажиллаа хийгэл чадвартай усууд нь явж ивэл явах ёстой байтал өнөөдөр энэс холоод бүх ажил гацаад дээрэс нь бүх хүмүүсийг устөржүүлээд ингэ сууж байгаа шаардлага байна. Энэ бол манай намуудын хуулийн сонгуулийн хуулийн дээр байгаа гажигуд хилэрч гарч байгаа юм. Ер нь бол бүгд нэр тань бол хувь тэнцвэлсэн буюу пропорционал тогтолцоо бүрэн дэмжиж байгаа. Үндсэндээ бол Монгол улсын хурлын гишүүн гэж ярьдаг юм уу? Монгол улсын тэр аймаг энэ сум энэ дүүргээ сонгогдсон гишүүн гэж ярьдаг юм уу? Түүнчлэн сонгуулийг зохион байгуулах комиссийг хэрхэн бүрдүүлэх вэ гэдэг асуудалч бас маргааны сэдэв байсан юм а. Урдих шиг төрийн албан хаагчдаар бүрдүүлэх нь ихтгэлгүй байгаа учраас нам намын төлөөллийг оролцуулан комисс байгуулах саналж гарсан юм а. Энэ удаагийн уулзалтыг хаалта хийхээр төлөвлөж хэвлэлийнхний гарах гэсэн боловч намуудын дарга нарын хүсэлтээр нээлттэй болгосон юм а. Өөдөөдөөс харж суугаад бибинийхээ алдаа оноо булхал өврийг уулзалтад шүмжилсэн намуудын дарга нарын уулзалтаар нэгийг санаж хоёрыг бодуулахар үнтэй санал зөвлөмжүүд олон гарсан юм. Харин эрх баригчид энэхүү санал зөвлөмжийг хүлээж авах хэсгэн тодорхойгүй юм а. Намуудын дарга нарын уулзалтын үеэр